Plus үйлчилгээнд карт холбох заавар. Банкны картыг 3 төрлөөр холбох боломжтой. Нэгдэх арга нь нүүр дэлгэц дээрээс Plus цэс рүү орж хөрөнгө үүсгэх товч дээр дарж карт холбоно. Хоёр дахь арга нь байршуулсан Plus-ын карт дээр нэмж хуримтлуулах товч дээр дарж холболтоо хийнэ. Гурав дахь арга нь Plus-ын дэлгэрэнгүй хэсгээр орж картаа холбох боломжтой. Та картаа холбохдоо картын дугаар, хүчинтэй хугацаа болон гурван оронтой нууц дугаараа оруулж бичнэ. Картыг баталгаажуулахын тулд таны картаас автоматар 1000 төгрөгийн гүйлгээг Lendman-ий данс руу шилжүүлж та картын баталгаажуулах кодыг оруулснаар тус гүйлгээг таны данс руу буцаан шилжүүлнэ. Ингээд таны карт амжилттай холбогдоно. Та өөрийн холбосон картын мэдээллийг хөрөнгө үүсгэх хэсгээс харах боломжтой. Ирээдүгээ хамтдаа асаая. Lend Plus. Lendman-ээр үйлчлүүлсэн танд баярлалаа. Таны нууц үг нууц байх ёстойг анхаараарай. Lendman хамтдаа асаая.